Сайн уу Библ. Хорогдох хотын тухай. Йошуа 20 дугаар бүлэг 1-5 дугаар ишлэл. Удаан хугацааны туршид зүлд амьдарч байсан Израильчууд эцэст нь нэг Бурхны амласан Канаан нутагт орхоор болсон. Израиль ард түмэн Канаан нутагт удаан хугацааны туршид дайцсны дараа л хүссэн газраа авч чадхаар болсон юм. Тэгээд 12 авгаараа газар нутгаа хувааж, одоо л нэг Израиль ард түмэнд амар тайван ирэх мэт болсон. Гэтэл Бурхан тэдэнд хийх ёстой хоёр ажил үлдсэн гэж хэлдэг. Нэг нь Бурханы ажлыг хийснээс газар авч чадаагүй Лев овгийнхон байрлах газрыг бэлтгэх, нөгөө нь хорогдох хот гих газрыг бэлтгэх байсан юм. Аль хэдийн газраа хувааж авсан овгууд нь шавга хайж Лев овгийнхны төлөө өөрсдийн бэлчээр болон хотоо хувааж өгсөн. Тэгвэл одоо хорогдох хот үлдсэн. Бурхан зааж өгөн бариарэ гэж айлдсан хорогдох хот гэж юу вэ? Хорогдох хот нь хүмүүсийн хоорондох харилцаанаас болж ямар нэгэн буруу зүйл хийсэн хүн хотод орж өөрсдөөс нь өшөө авах гэж буй хүмүүсээс зугатж чадхаар бэлдсэн ботлог юм. Буруу хийсэн зүйлийн дундаас санаатайгаар хийгээгүй, үнэхээр алдаа гаргаж буруу зүйл хийсэн хүмүүс л орох боломжтой байсан. Бурхан Израилийн хаанч амьдарсан нэг өдрөл алхаад очих боломжтой газарт хорогдох хотыг босгоорой гэж хэлсэн. Хорогдох хот дэндүү хол байвал буруу зүйл хийсэн хүмүүс хорогдох хотыг хайж явах замда өшөө авах хүмүүстэй уулзч магадгүй учраас тэр. Жишээлбэл нэгэн хүнийг мод тайрч байхад нь замаар явж байгаа хүн тэр модонд нь дарагдан амиа алдлаа гэж бодъё. Нас барсан хүний гэр бүлийнхэнд үнэхээр харамсалтай уур хүрмээр явдалч гэсэн мод цавчиж байсан хүнд тэр хүний гэмтээ гэсэн санаа огтхонж байгаагүй учраас тэр зүйл хичнээн аимшигтай санагдах бол, дээрээс нь амиа алдсан хүний гэр бүлийнхэн нь мод цавчсан хүнээс өшөөгөө авна гэд тэр хүнийг хайж байна гэж бодоод үзээрэй. Ийм үед үнэхээр санамсаргүйгээр буруу зүйл хийсэн хүнийч амийг авч байж шудраг ёс болно гэж үү? Бурхан санаатайгаар хийгээгүй алдаа нь хүний амь настай холбоотой байх үед алдаа гаргасан хүн зугатж чадах хотыг бий болго гэж айлдсан. Израиль хүмүүсийн Бурханд өргөдөг тахилууд дунд өөрийнхөө буруу хийсэн гэм нүглийнхээ төлөө уучлал хүсэн өргөдөг нүглийн төлөө хөргөл гих тахил байсан. Бурхан минь, тэр буруу хийсэн зүйл минь алдаа байсан юм. Бас миний санахгүй байгаа гэм нүгэл байгаа бол уучлалж өгөөч. Энэ үг нь Израиль хүмүүс Бурхан өөрсдийг нь үргэлж харж байдаг учраас санаатайгаар хэн нэгнээс зугатах юм уу? Санаатайгаар хэн нэгнийг гэмтээх юм уу? Санаатайгаар буруу зүйл хийх зүйл огт байдаггүй байсныг гэм нүгэл үлдэх нь байхгүй байсан гэдгийг харуулж байна. Гэхдээ хэн нэгэн хайж ирээд та ийм зүйлийг буруу хийсэн гэж хэлвэл тэр үед өөрсдийгөө эргэн харж буруу хийсэн зүйлээ ухааран Бурхны уучлалыг хүсэмжлэн тахил өргөдөг байсан юм. Библиэд ариун амьдрал гэдэг нь бусад хүмүүсийн дуу хоолойд чих тавьж алдаагаа хүлээн зөвшөөрч Бурхны өмнө очдог амьдралаа гэж хэлдэг. Бид бүгдээрээ төгс амьдралаар амьдарч чадахгүй учраас өөрсдийн алдаа юм уу буруу хийсэн зүйлийнхээ төлөө хэн нэгэн хэлж өгвөл би ийм юм хийж байгаагүй гэж уурлах биш. Тэр алдааныхаа төлөө бодож Бурханд тахил өргөж гэмшдэг амьдрал нь ариун амьдрал юм. Мөн ариун амьдрал нь хамт байгаа хүмүүс маань алдаа гаргаж буруу зүйл хийсэн бол дахин сэргэж чадхаар хорогдох хот гэдэг орон зайг гаргаж өгөх амьдрал юм. Үгийг уншиж сонсож байгаа бид бүгд нүглийн төлөөх тахил болоод хорогдох хотын утгыг сайн санаж амьдралдаа
хэрэгжүүлж амьдарсагай.